We've had up and we've had down. We've had warm nights, we've gone round and round. What I know, this much is true. There ain't a color in the rainbow that shines like you. Бүгдээрэнд нь шинэ өдрийн мэнд хүргэе. За, бид одоо биш ээ. Манай аялал одоо ер нь бол нэг 80% тавьж байгаа. Тэгээд манай нөгөө хэд маань маргааш Монгол руугаа буцаж байгаа. За, тэгээд бид дөрв болохоор арай буцах болоогүй байгаа. Тэгээ өнөөдөр хамгийн сүүлийн шопингоо хийх гээд Централ Пхукет рүүгээ. Централ Пхукет гээд нөгөө нэг молл руугаа явж байна. Очиж одоо эмээтэй цуг, үеэлүүдтэйгээ цуг нэг өдөр дэлгүүр хэсэж юм мэдээд. Тэгээд энэ өдрийн влог өнгөрөх болно. Island trip-ээ хийцэн болохоор бид нарт одоо нэг үзэхийг хүсэж байгаа юм алга. Ай шопинг хийнэ. Яг шопинг хийх чинь яг юм авахдаа биш байдаг байхгүй юу? Ингээ хараад те. Хаана юу зарч байна? Хэдтэй байна? Монголд хэдтэй байна? Харьцуулж бодож байгаад авна шүү дээ. Өнөөдөр нөгөө нэг сүүлийн шопинг хийж байгаа өдөр болохоор маш нухацтай үзэж байна. Ингээд орж үзээгүй газар тэгээ булан тохой болгоныг нэгжиж байна. Ер нь бол тийм ээ. Гоё юм. Яваагүй юм шиг санагдав. Өмнө нь хэзээ ч ийм дэлгүүрт орж ирж байгаагүй юм шиг л явж байна. Тэгээ одоо бүр булан тохой болгоныг нэгжиж байна. Шин шин газар юу байна гэл. А яагаад энд ингэж их дэлгүүр хэсээд байна вэ гэхлээр энд ингээд маш сайн хямдардаг юмных нь үнэ. Бүр үнэхээр ингээд аягүй сайн хямдардаг. Тэгээ ингээ өдөр болгон шахуу ингээд хямдраад идэг те. Тэгээ өдөр болгон шахуу ингээд янз янз төрөл бүр юмнууд ингээд хямдраал яг авахыг хүсэж байсан юм маргааш нэрэнгүүт аймар гоё үнэ нь ингээ буурсан байдаг ч юм уу. Тэгээ буурах буурахтаа бүр аягүй сайн буурдаг. Тийм болохоор ер нь энд ингээд шопинг аягүй хийгээд байгаа. Тийм. Тэгэхээр Монголд ер нь шопинг хийх шаардлагагүй. Тэгээд энд ирээд за Монголоос нэг ганц хоёр сулих хувцастай ирлээ л гэж бодоход энд ирээд ер нь шопинг хийхэд бол болно гэж бодож байна. Бид хоёр чинь болохоор Монголоос наашаа ирэхдээ охидууддаа юм аваад, охидууддаа бүр мөнгө төсөөлж байгаад юм худалдаж аваад, тэгээ өөрсдөндөө бас ганц нэг юмнууд аваад гээд ингээд хөөрхөн хөөрхөн жижиг жижиг шопинг хийж байгаад ирсэн. Тэгсэн чинь яг үнэндээ энд ирээд шопинг хийх ёстой байсан юм байна. Яг нөгөө нэг бид хоёр энэний өмнө Вьетнам руу, Вьетнамын Пхукок руу явхад бол ямар ч тийм шопинг байгаагүй болохоор тэрнтэйгээ ер нь төстэйгээ бодчихсон байх. А тэгсэн чинь энд ирсэн чинь шал өөр. Бүх төрлийн брэнд байна. Авахыг хүсэж байгаа юмнууд ч гэсэн энэгээр бас байна. Аа тэгээд яг тэгээ хүний шунал ямар барагдах штэ. За, тэгээ бидэнтэй хамт байгаарай. Central Phuket Mall. Энд орж ирж үзээгүй хэсэг байна. Жинхэнээсээ өмнөнгээсээ аяг таваг болон гэрийн сувенир иймэрхүү юмнууд байна. Тэгээ гэртээ гоё юм байвал үзье гээд бид хоёр бас хайгаа явчлаа. Ачаа багтай байсан бол гэртээ бас юм үзвэл гоё л юм байна. Тэгэхдээ бид хоёр нөгөө Монголд яг ингэж тухтай дэлгүүр хэсдэггүй болохоор хаана юу байгаа, хаана юу байдаг, Монголд байдаг уу гэж яг үнэндээ мэдэхгүй л юм л даа. Түгжрэлд. Тэгээ хоёр хүүхдээ нөгөө аймар зузаан хувцастай авч байгаа. Гэрээсээ гарахад л шантармаар санагддаг бидэнд. Зүгээр гэрээсээ гарах гал зүгээр хамаг хөлс маасантай гутгалтай л. Муудалцаал. Тэгэл муудалцаал гардаг шүү дээ. Манай тэрэг биш тараа. 50% хямдарсан байна шүү. Энэ яг одоо энэ нөгөө манай охидуудын хэрэглэдэг тэрэг. 50% хямдраад па энд бэ үнэтэй юм биш үү? 50% хямдраад сая 998 мянга. 998 хямдрах юм шиг. Үгүй. 3 сая 995 мянгаас хямдраа сая 998 мянга. Би тэр энийг сая 500-аар авч ирсэн. Энэ тэргийг. Өн чи чинь гоё гоё тэрэгнүүд байна шүү. За, тэрэгний тухайд бол үнэтэй мэн үү. Тэгэхээр одоо л нэг тэрэг мэрэг авах шаардлагагүй. Энэ тэрэг маань гэхдээ бас их нэмэртэй нэмэртэй. Одоо энийг энэ суудлыг нь бол манай охин байнга хэрэглэдэг. За, охидууддаа жоох юм үзээтгэе. Хатмаас ирсэн, дутуус ирсэн уурлаа л явчих. Тэгээ жоохон нүүр өгчхөөр орилоо л. Тэр жоохон нүүр өгжил болохгүй байгаа юм байна л даа. Тэгээ ээжигээ жоохон элэг барьдаг болохоор ээжигээ харж орилоо л орилоо л тэгэл явчих. За, энд хэн бэ вэ? Энд хараа. Энд эмээ маань зураг авахуулаа явж штэ. Сайхан амарсан уу, эмээ? Сайхан яа нэр ямар ч ганган юм тэ. Ямар хөөрхөн харагдаж байна та. Та ямар хөөрхөн харагдаж байна. Я я. Аймар хөөрхөн харагдаж байна манай эмээ. Би бичлэгээ аль наа энэний бичлэгийг зөндөө хийсээ. За, эхнэрээ алдчихлаа. Ингээ алдчихж байгаа байх. Ингээл алдчихж байгаа. Яа олон доо. Алдчихлаа. Яг гоё мадцсан байсан. Би чамайг өнөө төсөл мэдээ шиг өнөө Амжилт. Оо, ямар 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 одоо яасан. Ямар янз. Энэ ямар тэнэг юм? Яг гоё бадцсан явж байгаа унагаад юм. Харин тий. Хөлөө хөлөө. Моли. Я хэдээр тоглох юм бэ? 1000 төгрөг. 1000 төгрөг. Намуулангийнхыг дээр үтсэн. Аа, бид хэд бөөнөрөө цуглацгаасан. За, манай хэд маргааш бөөнөрөө буцацгаана. Тэгээ өнөөдөр бөөнөрөө гоё хамт хооллоод, тэгээ бөөнөрөө шопинг хийж байгаад тэгээд эхний идээгээ явуулчихъя гэсэн юм аа. Амана маргааш гэртээ харих юм уу? А? Чи гэртээ харих дуртай байна уу? Хөөе. Амана. Бод санаж байгаа ч юм бол. Хайрлаа даа. Би намайг оруулаа. Оруулнаа. Хайрлаа даа. Гунигтай байна уу? А. Байхгүй. Зоос байхгүй. Сая би Анукагаас 10 зоос авсан. За, явцгаая, хоол идэ. Монгол руугаа буцъя гэсэн чинь ханиад айгүй аймар байна гэж яриад байна. Ер нь л айгүй их тэгэж яриад байна. Гэхдээ манайх ер нь бол буцнаа буцахаар шийдсэн. Эндээс сунгаж байхаар өөр тийшээ явчвал гэж бодогдсон. Тийм, тийзээ буцаахаар ямар ч тийм буцаан олголт нь хэд байх юм те, энэ үсрээ эдхэн л хувийг нь буцаа олгох юм шүү. Тийм. Тийм, өдрөөс холих нь тийм байхгүй юу? Тэгээд харин жоохон айгаад л байна. Чил тэгэл гэрээсээ гарахгүй л байх юм дээ. Өөр яах вэ? Гэртээ харихын төлөө гэнэ эднэр. Аль мам гоёж ийн гэж хэлээд шүү дээ. Тийм, манай эмээ гоё л зугаалж байна нэ. Та өнөөдөр ямар гоё болцсон. Угаасаа л гоё дөө гэж. Угаасаа гоё байдаг байгаа шүү. Манай ээж биднийг өсгөсөн. Манай эмээ. Яг биднийг өсгөсөн эмээ. Энийгээ зугаалвал Одоо ийм том том болчоод эмээгээ зугаал болж байна гэнэ. Эмээ бодол хийж чадсан уу? За тэгээ тийм байна да. Би нөгөө үхрийн махтай тако захисан. Тэгсэн чинь нэг зурагтай таваг аваад ирлээ. Маань тако аваа. Тэр аваач. Пиццанаас нэг нэмээд аваач. Пицца авах юм уу? 뜨거운 거 이렇게 시키는 게 나와 가운데. Пицца. Пицца нээрээ Таиландд ирээ Пхукет ирээд идсэн хамгийн аятайхан пицца. Миний охин яагаад тонгочод юм бэ? Пицца хат тэгэхээр Failed dead. Пицца хатны сто. Пицца хатны сто онцгой юм билээ. Одоо гэртээ ирэх юм аа. Гэртээ ирээд байгаа юм аа. Гэртээ ирээд байгаа юм аа. Ямар хөөрхөн юм. Ваа. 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 Дэлгүүр хэсэлт маань үргэлжлээд явж байна. Жижиг охин унтаад өгсөн. Тэгээ манай том охин сая ийш 0 руу гүйгээд орсон. Ээж нь араас нь гүйчлээ. Хоёр памперс солих болсон уу? За, памперс сольж. Миний охин. Миний охин памперсээ сольчих. Ээж дээр очиж памперсээ сольчих. Маань жижиг охин түрүүн инээж инээж байгаад унтсан. Юм ярьсан чинь бүр ингээд аймар инээгээд болдгоо. Энд ирээд ямар ч байсан нэг юм сураал явж байна. Юуны юм. За. Манай хоёр памперсаа солих гэж байна. Би харандаа. Муухай болохоос илүү. Ингээд давхарлаж өмсөж байгаа. Тэр нөгөө нэг миний мигээ өмсдөг памперс. Одоо харж байгаарай, ингээд давхарлаж өмсөнгүүтээ одоо урчин хажуу талын. Ингээ урчин. Холдоо чи харуулаач. Юм бэлэр. За, памперс одоо хураагаад үзүүл дээ. Памперс одоо энэ памперс аягүй амар одоо. Хураалаа, хураалаа, хураалаа. Татлаа, наалаа. Во. Тийш хогийн сав руу ичих нэ. Аа. Амжилт хүсье. Нэг юм. Тэгээ одоо өстө булан тохой бүрийг ухаж байна, нэгжиж байна. Тэгээ худалдаж авах юм байвал авч байна. Тийм байна. Эцсийн эцэст энэ хүн хайсан зүйлээ оллоо. Яг таны хайсан юм мөн үү? А. Ийм хөл юм би хайгаад байгаа. Эсвэл ийм. Юппу эрнээсээ шорт. Одоо яг өмссөн байгаа өнгө чинь айгүй гоё юм. Яг таны хайсан юм мөн үү? Яг юм шорт шиг юм шиг мөртлөө юпыг хайгаад байсан байхгүй. Болчлоо. Би одоо энээс илүү таргалах болов. Энэ S. За. Ашгүй дээ. Болоо. Ингээл болоо. Шопинг хийгээд дууслаа. Ядарч байна. Буудалд очиж амрах минь. Юм авмаар санагдсан ч гэсэн ашиг санагдаа больчихлоо тэгэхэд. Бид харьж амарлаа. Үгүй, буудал руугаа явж амарлаа. Баба байхгүй чинь. За, өөр тайван дөө тэгэхэд. Tomorrow. Бүгдээрэнд өнөө өглөөний мэнд. Шууд шилждэг болсон босс тий. За, манай хоёр өглөө. Манай хоёр түрүүлээд сайндаа гараа авсан байна. Тэгээ бид хоёр одоо араас нь цайндаа гаръя. Одоо би та хэдэд манай буудал дээрээс өглөөний харууц ямар харагддгийг харуулъя. Ямар вэ? За, энэ бол манай буудлын цайны газар юм аа. Гоё яасан бид хоёр. Өглөөний мэнд. Унтчих гээд тэгээ гарч ирж байгаа чи. Аавыгаа сэрээцэг үзье. Тий, аавыгаа сэрээгээд тэгээд бид хоёр босоод ирлээ. За, одоо манай буудлын view-г харъя. Аа, өглөө бид тэр унтчихсан чинь манай охин уйл саргаас ирсэн юм. За, энэ бол ингээд Пхукетийг дээрээс нь харуулж байна. Энэ доор нөгөө Old Town байгаа. За, одоо хамгийн гоё хэсэг нь болохоор энэ. Хамгийн гоё view бол энэ байна. <coughs> Яа яа. Ингээд далай руугаа харсан харацтай. Гоё харагдаж байгаа. Гэхдээ энэ тэгээ бүр нүдээр харвал бүр гоё харагддаг юм уу? Нэг иймэрхүү өглөө эхэлж байна даа. Одоо бид чи одоо нэг өнөөдөр бид хэдийн 17 дахь хоног. Гайрлаа. Өнөөдөр бүтэн сайн өдөр юм уу, бэбэ? Бүтэн сайн өдөр юм уу? Ол таван яах юм ч нээх юм ч те. За маа та влог авч. Миний нүдэн дээр өвдөг гарчихсан юм шүү. Үгүй. Хардаа. Аймар хөөрхөн харагдах юм. Аймар хөөрхөн харагдах юм. Хураал. Хайч ч юу. Би уг нь өглөө манай бага охин өглөө 6:40 гэж сэрээд би тэгээд аниагаа сэрээчих байх гэж бодоод бага охиноо авч гараад буудлынхаа доогуур дээгүүр жоохон явж байгаад 8 өнгөрөөж оруулаад унтуул аавынх нь хажууд унтуулж үлдээчхээд аавыг нь унтаг гэж бодоод том охиноо аваад гарч ирсэн байхгүй юу уг нь. Тэгсэн чинь манай бага охин том аавыгаа сэрээчхээд аваад иржээ. Вау! Түндүшка. Ээжийг хар даа ямар гоё юм бэ? Бид хоёр нөгөө нэг охидуудыгаа жоохон нөгөө нусанд гожоо таниад. Ханиад хүргэсэн шалтгаан нь энэ өглөөний цай уудаг яг энэ хэсгийг гэж бодоод байгаа байхгүй юу? Өглөө орж ирэхэд аймар сэрүүхэн байдаг. Тэгээ эхний хэд хоног мэдэхгүй тэгээ жоохон дааруулсан болов уу гэж бодоод байна. Одоо бол дандаа хувцастай явж байна манай хоёр. Миний нүд сормуус одоо яаж чадгаа юм бэ? Мэдэхгүй нээрээ. Вау. Найз зүгээр өөдөөс харж хихэрснээ яваад өгдөг нас. Одоо тэгээд өнөөдөр нэг хоноод маргааш нэг хоноод тэгээ гэртээ харина. Гэрээ бол санаад юм байна. Гэр шиг сайхан газар байдаггүй юм байна гэдэг шиг л. Гэрээ бол санаад юм байна. Хичнээн гоё байгаа ч гэсэн. Манай хоёр хажуу. No. Очоо аваарай. Нэ нааш нөхөө. Ханасан өндөгч байхгүй өнөөдөр чи яатсан юм? Өнөөдөр эмэгтэй ажилчид нь байхгүй байгаа даа сонин. Тэгсэн чинь хоолнууд нь жоохон сонин байна. Яасан мэдэхгүй. А? Энэ хэний хоол юм? За би аваад өгье. Явж байгаа нь бас би энэ дээр сайн гүйх явж. Би та нарт авсан хоолыг харуулъя. Ийм хоолнууд авсан байна. Кофе авсан юм уу? Үгүй, би зүгээр жуус ууж. Аа. За. Би энэ дагаадах юм. Аль. Та удаан дарчихсан юм уу та? Ингээд дарчаач. За одоо таныг дагана. За, hi guys. Бид дөрөв одоо гарах гэж байна. Өнөөдөр ер нь амралтын байдалтай буудалтай байсан. Одоо бид дөрөв гараад бид зургагийн болзоо хийнэ. Хоёр хүнтэй уулзнаа. Бид дөрөв Таиланд биш ээ. Бид дөрөв Пхукет дөрвөлхнээ үлдээгүй маань найзтай. Манай хэд одоо онгоцондоо сууцгааж байгаа хаа. Манай хэд одоо онгоцондоо сууцгааж байгаа. Түрүү ярьсан. Харж байгаа нь бас гоё ч юм шиг. Одоо ээлж сольж гин бид. Тэд явсан, бид дараагийн найзуудаа олсон. Дараагийн найз маань хэн байх вэ? Энэ маш сонирхолтой. Энэ маш сонирхолтой. Өө. Гарлаа. Найзууд юу гэнэ одоо гараад явж байна хаа зэгц. За, тэгээд хэн байхыг хамтдаа харцгаая. Ямар ч гаръя. Өө зүггүй авч ингэ. Мама. Бид ч бэбэ. Өөр авах юм байхгүй. Манай охин бэлэн болчихсон байна. Бид бэлэн. Одоо гараад ер нь гараад гоё үргэлжлүүлээд бичье. Хаашаа очих нь уу, хэнтэй уулзах нь уу те. Аха. Мурнайтуу хоол ингээд дуугарахаар цаасан шажигнаж дуугарахаар мэддэг байсан байхгүй юу? Манай охин мэддэг болчиж муу зан сурсан. Би одоо нөгөө ийм бичлэг хийх гэж байгаа. Энэ нөгөө нэг ингээд сууж байгаа л чихэр задлал ингээл ингэдэж штэ. Тийм бичлэг хийх гэж байгаа.. За явцгаая. Тэр усан түргэн байгаа зү. Одоо гоё лифтэнд ороод outfit үзүүлэхэд тэгсэн чинь энэ хүн ингэ зогсож байгаа юм. Тавьчих та. Сауди кап. Оо миний хам. Гоё юм шиг. Тэ. Хөөрхөн биш байж болно залуусаа. Хөөрхөн биш байж болно. Гоё биетэй бай ядаж. Яа. Яа багш маш үзэл яана гэсэн. Зодон гэж багш энийг үзвэл зодон. Гарабуш гарабуш. Би таг таксигаа дуудчих юм шиг. Очиод бичихгүй юм уу? Зүгээр гэж байна. Хэдэн минут ч гэсэн хүмүүс сонирхолтой шүү дээ. Энэ хорвоо дэлхий дээр сонирхолтой нэг бүх юм сонирхолтой байгаа миний охинд. Би мөнгө авч шүү дээ. Одоо энэ хаалганы бариул хүртэл сонирхолтой байгаа миний охинд. Хөө тий. Мөнгө авах. Бэлэн мөнгө байхгүй картнаас мөнгө авчрах гаа явлаа. Ингээд гоё юм аа. Хаягаа харуулчих юм уу явах хаягаа? Okay, taxi. How much? Шохгүй. Wow. 300 baht. Oh, no. Бараг иргэн болчихсон байгаа сте. Үгүй үгүй. Би чинь ингээд ингээд энд 300-аар явна гэж байхад ингээд Bolt гэдэг application дээр ингээд 200 200 баатаар явж байгаа байхгүй. Тэгэхээр ингээ ямар ч тэрийг яах эндээс ингээд зөв бэлэн такси ёо энийг өгч. Эндээс ингээд бэлэн такси 300 баатар гээд одоо ингээд 30 мянган төгрөг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ Bolt гэдэг ийм application бас байгаа. Bolt гэдэг application байгаа, Grab гэдэг application байгаа. Bolt юм уу Grab хоёр дээр харж байгаад аль хямд байгаа үнэтэй дээр нь таксигаа захиалж болдог. Тэгээд eSIM-тэй дугаар авчвал айгүй зүгээр юм билээ. Тэгж байж энтэйгээ нөгөө холбогддог. Тэгээ одоо энэ Bolt-оос 200 баатар такси захиалчлаа. 200 баатар такси захиалчлаа. За. Хэнтэй уулзах юм болоо? Явж байгаа юм уу? Яваал байгаа юм уу? Одоо та нэг аа гэдэг. Үгүй ганц ганцхан Ока ола гэж шүү. Аа гэдэг. Үгүй. Миний охин аа гэж. Аа. Миний талд байх хүн байна уу? Манай охин ер нь эрэгтэй хүнээс айдаг. Аймар бишүрхдэг ер нь яг айдаг ч гэх юм уу. Тийм. Ааваас өөр эрэгтэй хүнээс бишүрхдэг. Одоо ингээд энэ зочид буудлын ажилчид ирээд ингээ өхөөрдөд ингээд юм ярингуут манай охин айгаад байдаг байхгүй юу? Тэрийг хүмүүс ойлгохгүй л байгаад байна л даа. Бусад айлын хүүхдүүд бас тийм биш л юм билээ. Инээж яар. Таныг ерөөсөө айгу муу хараад байна. Инээж яар би. Хотлоо хотлоо. Тоглосон юм аа. Тоглосон юм аа би гоё маазарч ах чаа. Ярва, ярва. Хүслээ л. Харин гэхдээ ийм хөөрхөн харсан юм уу яг үнэндээ нараа. Ийм гоё. Ийм гоё эмхтэй. Зүйлт айгуу гоё зөгт юм байна. Би дахь би эсвэл өмнө ингээ харж байгааг болохоор аймар гоё харагдаж байгаа. Дахиад ч авч өгөх болно. Гэхдээ надад юу ч авч өгөхгүй гоо. Тэр нь жоохон гунигтай. Яг вэ яг би ах вэ.. Тэгээд хүмүүс ингээд хэрийг алхаж байгаа мэдэхгүй амжилтгүй заваа ихэвчлэн ингээд. Таавчгаа шидтэлнэ. Бэ. Хөөрхөн байгаа зү. Үнэгүй буфетийг тойрдог юм шиг байна. Онгоцны буудлаа. Онгоцны буудлын явдаг байх, Японд руу явдаг. Аа. За, бид хэд нөгөө хоолныхоо газар ирсэн. Энэ нөгөө нэг Шокон гээд мах шардаг газар. За, тэгээд жижиг охин маань унтаад өгсөн. Жоох эвгүй харагдчихэж магадгүй. Гэхдээ гайгүй, манайхан битгий санаа зовоорой. За, тэгээд манай өнөөдрийн одоо бидэнтэй болзож байгаа хүмүүс бол цараа ца цара ца ца манай хоёр энд бас ер нь хүүхдээ салхилуулаад явж байгаа. Хүүхэд ах. Тэ, гэхдээ хүүхэд нь байгаа хгүй. Айгүй сайн уу, гайхалтай. Хүүхэд эмээ дээр байгаа. Тэ, хүүхдээ эмээ нь ингээ хараад дараа жил бид хоёр явахдаа бол ер нь хүүхэд харах хүнтэй явна гэж бодож байгаа. Ээ, миний охин битгий л дээ ингээд Ингээд. За, тэгээ бид дөрөв өнөөдөр тэ нэгэн үдшийг Пүкетэд нэгэн үдшийг романтик өнгөрөөх болно. Бид зургаа. Биш, энэ чи яасан хөөрхөн харагддаг камер вэ? Аа. Энэ камерын дэш хүндээ ах шиг байна уу? За, тэгээд өнөөдөр гоё найзтайгаа цуг гоё сайхан тухтай хоол хүнс идээд юм ярьж сууж байгаад тэгээ буудалд очиж амарнаа. Тэгээ энэ Шокон гэхдээ нөгөө бид хэдий Саранхиё гээд нөгөө орж исэн хоолны газар нь штэ. Тэрнтэй ер нь төстэй ирнээсээ надад арай гоё харагдлаа. За, тэгээ влогтойгоо хамт байгаарай. Ойрд хүн амьтантай юм яриагүй, зүгээр ам уралдаа л яриад нь штэ. Ойрд хүн мүнтэй ингэж хов мов базаагүй, зүгээр өстө. Ээлжлээл ам уралдаа л зүгээр өстө. Охидууд маань унтчихсан. Би тэр нөгөө одоо энэ хүлээлгэтэй юм байна. Энд хүн ихтэй юм байна. Тэгээ нэг 40 минут хүлээнэ гэдгийгсэн том ширээн. Тэгэхдээ гоё юм шиг байна. Тэгэхдээ гоё юм шиг байна. Харин тийм, гэхдээ ороод зураг миний өдрийн юмнууд нь харсан чинь айгүй гоё л харагдаал байна. Ороод нэг сайхан хоол идээ. Одоо л аймар өлсөж чинь бид орой 5 цагт уулзна гэд тохирцсон байсан. Тэгээ тэр хүртлээ юм идээгүй зүгээр гүрийцэн. Өглөөний цайнаас хойш. Би тэгэхдээ юм идсэн шүү дээ. Гурилтай шүл. Өнөөдөр жоохон пив уучих уу? Гөө. За. Шачлаа шүү. Өчигдөр хэрвээ уугаагүй байсан бол өнөөдөр уулгана шүү дээ. Би өчигдөр уугаагүй шүү дээ. お前はもう死んでいる。何？ Яг энэ ганц нэг пив л бас. Энэ дээр яга юм гараад байгаа энэ хоёр. Мэдэхгүй хуурай шил юм. Таны заяа чинь жоохон бага хичээгээд идэг болцсон уу? Таиландд ирсэн заяаг бас. Харин Таиландд ирсэн жоохон заяаг болсон. Аа. Түрүүний 30 минутыг Манай хоёроос өлссөн юм шиг байна. Аймар ууртай байна. За, Таиландд ирсэн ер нь сэтгэл хэр вэ? Аа, ингээл ярилцлаганд орчих юм аа. Орно шүү дээ. Би барьцаа гэлцүү. За, Таиландд ирсэн сэтгэгдэл яг үнэндээ бас ингээд юу вэ? 7 8 хараа. Яагаад над руу ингэж аймар намайг шоолж байгаа юм шиг хараад байгаа. Гоё юм шиг. Юу ч зүгээр цэвэр агаараас нь л болоод ирж чинь яг үнэндээ. Ойрхон. Тэгээ эмнэлэг сайн байгаад тэгээд эмнэлэг сайн байх нь байж нөгөө нэг дөнгөж 3 сартаа болохоор пү өвчиж магадгүй гэж бодоод эмнэлэг сайн газар бараадаад тэгээд нөгөө Бали малид эмнэлэг айгу муу. Тэгээд Вьетнамыг бол мэдэхгүй байна. Тэгээд эмнэлэг нь сайн гэхээр л ийшээ хүрээд ирсэн. Тэгээд ер нь бол их орж гарахгүй яг хүүгийнхээ хажууд тэгээд орж гарвал бид хоёр гараад л байж байгаа. Тэ араа. Ганц. Энэ санд. Манай влогийн юм биш байгаа шүү. Өлсөж шүү. Жоохон уур хүрэх гээл байна. Энэ жоохон уур хүрчих гээл байна. Өлсөөд жоохон тийм л байна. Одоо энэ гацуур мацуураа хураавал таарна өө шиг зүгээр. Дотогшоо нэг орж харах манай нэг анзарч байгаарай.. Ийм газар. Тийм, 5 минутын дараа орно гэнэ. Үгүй чи наа чи юу юм бэ? Осмо. Pocket Osmo. Бид хэд энэ том ширээр нь одоо суух гээд хүлээж нь одоо цэвэрлж явах шиг байна. Бид хэдий орж ирсэн нөө Саран хэё гэдэг газраас арай гоё юм шиг байна. Байна. Тэгээ нөгөө адилхан нэг төлөөд Йоо, зөө. Охиноо орхисон чи ойлцсон. Яа. Ээж нь байхгүй нөө. Тийм ээ. Эцэст нь бид орж ирж чадлаа. Одоо сайхан хоол идэнэ. Тийм ээ. Cheers. За ингээл эхэллээ дээ. Юу болохыг тэнгэр мэддэг ээ. За өстө үнэндээ гахаа болтлоо идлээ. Гэхдээ бас нэх гоё. Гэхдээ бас нэх гоё биш юм те. Идэж идэж идчихсэн. Би гайхлаа. Миний царайг авсан чи. Би бүр сая Бид нар гарсан л үгүй өөр юу. Чиний хариулт шүү дээ. Үүш чи 1500 өгсөн. Тэгээ би 1500 өгсөн. Тийм ээ. Хэдий? Нэг хүний 1300 шүү дээ. За. Тэгээ яах гээд байгаа юм юу юм тооцоогоо би их гэж байгаа шин хэрэлдээд идэг нас би нэг чинь үгүй чи би нэг. За тэгээ бид нар одоо маргааш нөгөөдөр буцчихна. Bye bye. Нэр олт а та ч одоо яралт явах гээд байгаа шүү дээ. За таксигаа дуудацгаая. Танайх эндээс ойрхон юм уу? Оо манай нэг тийм шүү дээ. Манай цаашаа тий. Тийм танай цаашаа. Бид дөрөв хоолош ингэж Old Town-аар жоох алхнаа. Өнөөдөр Old Town бүтэн сайн өдөр нөгөө замаа хааж байгаад аа юу мó юу гэдэг лээ? Street food мууд гардаг. Тэгээд л Old Town ямар хөө байх намтаа харцгаая. За тэгээ манай хоёр баяртай. Bye bye. За бид Old Town Phuket дээр ирсэн байна. Ийшээ гараа бэ. มาเลยนะงานนี้ไม่อยากทำเนียนมาเลยบนเนียนมันเยอะเยอะกว่าตัวมันไอจะไม่เอามา Ямар хүнтэй байна. เพราะว่าไม่มีเบี้ยต้องขอเบี้ยเมียต้องขอเบี้ยเมียไม่ช่วยนะเอาเมียมาเลยแม่ทุน Энд ирэхэд арай ч ийм аймар их хүн байгаагүй. Өнөөдөр бол энд ёстой хүн бүр юу бүкс эргэх зай алга. Яваараа миний охин. 非常好的，对吧？哦，你们先想嘛，想。 Right. Yeah, I don't know which way is which. Бид сая ёстой жаал жуул хууч хөөрөөд ер нь юм бэ тийм бэ ингэж чинь тэгж чинь гэдэг юм ярилцаад. Би хөөрхөн байгаас. Хаана вэ? Шивгал олж идье. 아, 예, 예, 아. 뒷골목으로 가면 шарсан нугас. Ямар аймар харагдаж байна. ใน Тийшээ гарчих แต่ระทมชีวิตที่รักและรักประเทศเสริมส่งที่หลงและหลงพระเจ้าแสนดี Бид бас л энэ хүмүүс түнд сүлжиж учраа олж явах гэж бас л учир зүгээ олох гэж жаал ноцолдож гэдэг шиг л юм болчихсон. Өөрөө татсан сая. Wow. Take me home. Хоёр давхар автобус. Жуулчтай. Аа, яг Old Town-ы маань нөгөө нэг энэ одоо төв хэсэг л гэж бодоод байгаа шүү дээ, тий. Энэ ингэж шөнө ингэж харагддаг, тий. Музей юм байлээ. А, энэ музей гэнэ. За, тэгээ энэ араа. Энэ болохоор ингээд бас нэг гудамж нь Old Town. تروح السجن. ที่หนูอยากจะจะขอเป็นเสียง Вау. Хоолой салгаад шүү дээ. My sugar daddy гэнэ үү? Бор авах гээд энэ да. Аа, үгүй. Тийм байгаа сте. My sugar daddy гэнэ. Ой, жимс л олж идмээр энэ те. Шега. Шега. Мачи. Йоо. Oh shit. Нааг нөгөө нэг Могногийн боролцсон чинь нөгөө нэг Моно дээр гардаг Мауритэй төстэй гэдэг шүү дээ. Аа. Түндшкая хүмүүс рүү даллаад яваад байна. Хүмүүс рүү гараад даллаад яваад байна. А, том охин. Сэрц юм уу? Өөх хөөрхөө. Хүрчхөө. Аа, энэ гудамж нь хүн багатай байгаа юм шүү. Эдгээр ийм гоё гоё юм сонин юм саван хийдэг. Нөгөө нэг миний аль влог дээр үлээ орсон. Ийм савангууд дандаа. Саван авах юм уу? Хэд юм бол? Үнэ хэд юм бол? How much? 200 baht. Аа. 20 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Саяны сав нь. Энэ гудамжинд орж ирсэн цагаас хойш хүмүүс ингээ эргэж хараад, эрэгтэй хүмүүс хүртэл ингээ гар луу заагаад ингээ бутангаа ингээ. Тэгээд л бодсон байх даа, ямар гоё булчинтай юм бэ? Ямар хөөрхөн охинтой юм бэ? Яах юм өөр мамаа. Би тэр туулайг аваад өчөх юм уу даван? За, миний охин суугаарай. Тийш явъя. Аав нь гоё юм авч гээ. За, өөр гоё юм. Энд хогс. Пхукет жоохон хогийн сав жоохон багатай тий. Хайнан ч гэсэн. Тэгээ хайнан ч бол зүгээр хаячхаад идэв шүү дээ. Энэ хүүхэн надад Гокутай футболк авч өгөхгүй байна. Тэр байна. Би энэ футболкыг авмаар байна. Эсвэл энийг ч юм уу. Эсвэл надад авч өгөхгүй байна. Оо, бүр тийш хаяавцаа. Аим шүү дээ, нэм шүү дээ. Энэ уцтай юм шиг эргэж харна. Уурлна. Тэгээ ингээ арагшаа эргэж харахгүйгээр намайг хаяж явчхаад дараа нь тэгээ хайгаад уйлна шүү дээ та. Аа. Охин ингээ танихгүй хүнтэй харцаа ингээд байхгүй юу? Яагаад даллаад байна гэж юу? Ингээд. Юм гуйгаад байна гэж юу? The next song is เปิดมาทำไมไปฟังเพลงถัดไปกันเลยนะคะผมสำหรับบทเพลงเปิดมาทำไมคะ Хүүхэн арай жоохон шүү дээ. Алхан дээ энэ хүүхэд. Ярихгүй яа. Ее. Унтаад сэрсэн. Ее. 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 За, тэгэхээр бүтэн сайны Пхукетийн Old Town ингэж ажилладаг юм аа. Бас сонин байгаа биз. За, тэгээд удахгүй бид буудлын руу орноо. За, явж явж байгаад олсоо. Өгөг миний охинд. Охинд өгөхгүй юм уу? Чэ. Хүйтэн байж чадж байна уу? Гоё наа. Хүйтэн биш байна. Хүндүштэй. Аа, гоё. Ямар дуу? Call me señorita. Whatever touches so la la la. Өө, тийм уутай штэ. Энэ өдрийг бидэнтэй хамт өнгөрөөсөн охины хордчжээ. За, энэ өдрийг бид дөрвийн влогтой өнгөрөөсөн та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээ бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Дараагийн влогоор уулзъя. Баярлалаа. Bye bye. Bye bye.